Сайн байцгаана уу? Нойлгочдод хайр түгээе, мэндчилгээ хүргэлт үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид хорвоод мэндэлсэн хосгүй баярын өдөр нь тохиож байгаа. Хайртай охин, хайртай дүү Алтан гүлдээ хэмээн хаяглаж гэр бүлийнхнийхэн зүгээс илгээсэн маш гоё гэнтийн бэлгийг уламжлахаар хүрэлцэн ирээд байна. Аав ээжийнхээ бахархал, ахан дүүс биднийхээ ивээл түшиг нь болсон чамаараа бахархаж явдаг шүү. Ажилд нь амжилт, гэр бүлд нь сайн сайхныг хүсье хэмээн илгээсэн их гоё мэндчилгээгээр орж ирхэн төрсөн өдрийн эзний баярыг хуваалцацгаая. Мэндчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Бид ээлжит гэнтийн бэлгээ энэ цаг мөчид дүүргийнхаа шүүхийн шийдвэр гүйцэтгэх хэлтэс дээрээс хошуу ч бүсгүйтэй үргэлжлүүлж байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Ажил алба тавтай сайхан байна уу? Баярлалаа. Ажил тавтай байна. За, тэгэхээр энэ албыг хүндэтгэдэг. Тэгээд бас ээдэ форумтой бүсгүй бүрийг харах болгонд бахархлын бүр омогшил төрдөг цаанаасаа. Тэгэхээр орчлон хорвоод бас аавын олон хөвгүүдтэй мөр зэрэгцэж маш нэр төртэй албыг хааж байгаа ажилцаг хичээнгүй бүсгүй танд өнөөдөр бас 2 дугаар сарын 26-ны өдөр тохиож байгаа төрсөн өдрийн гал холоо мэндийг дэвшүүлье. Баярлалаа. Ажил ихтэй байх шиг байна. Баяр мантай л. Харин тэ ажил ихтэй бүр сая орж ирэхэд хараад бүр доо гэлээ. Йоо, хэнээс юм болоо л гэж бодлоо. Тэгэхээр ерөнхийдөө хэнээс юм болоо гэж бодож байгааг бодоход таамаг гэсэн хүн байхгүй. Байхгүй. Хоёлаа нэг бодъё доо, ер нь юм. Одоо ажлынхнаас өглөөнөөс хойш ингээд сюрприз бэлгнүүдээ авчихсан. Найз нөхөд бас ингээд ойлгомжтой. Тэгэхээр одоо хань ижил төрсөн ээж ах эгч нараас маань л юм болоо л гэж бодож байна. Ер нь бол гэр бүлийнхнээс байж магадгүй гэсэн хүлээлттэй байгаа. Тэгвэл хоёлаа энэ эргэлзээг эхлээд тайлъя. Эхлээд хөтлөгч нь танд ирсэн их гоё мэндчилгээний үгийг уншиж өгнө. Маш сайн сонсвол бэлгэний учир тодорхой болох байх гэж бодож байна. Аавын нэрийг өндөрт өргөж яваа ачлалтай сайн охин шүү чи минь. Ээжийнхээ энэрэл хайрыг хүртэж энэ орчлонд гэрэлтэж яваа хамгийн мундаг нь шүү чи минь. Ах эгч биднийхээ бахархал болсон айлын баг шүү дээ. Алдраа жаахан байсан дүү маань аль хэдийн өөрөө бүр алдар тэхийн одонтой ээж болсон. Олондоо нэртэй онцгой төрсөн хошуу ч бүсгүй болсон. Мөрөн дээрэн алтан туузтай мөрдсөрөө гоёсон хошуу ч бүсгүйн алдар гавьяаг магтан дуулж байна. Миний жаахан дүү хэзээ ийм том болцсныг ах эгч нар нь бүр одоо ч ойлгодоггүй шүү. Айлын бага хүүхэд гэдэг чинь айл гэрийнхэн амин сүнс нь байдаг юм гинлээ. Аав ээжийн хамгийн эрх охин нь байсан чи минь. Ах эгчийнхэн амин хайртай дүү нь байсан. Багын л сэргэлэн цувуу байсан тэр маань бас ажилдаа нэртэй ар гэртээ халамжтай сайн бүсгүй сайхан ээж болсон. Ах эгч нар нь бахархаад бахархаад ханашгүй шүү. Нэгэн эцгийн нэрээр овоглож нэгэн эхийн хэвлийгээс нартад мэндэлсэн дүүгээрээ бахархдаг шүү гэсэн байна. Таны эрхэм хайртай дотны хүмүүс мөн төрүүлж тээж өсгөсөн ээж Чикигээс нь ах нар болох Хуандаг, Хуанаш, бэр эгч нар Нурран, Алена мөн хүргэн ах Эрболот эгч Айнагүл нараас нь хамгийн дотны хүмүүсээс нь дүүдээ төрсөн өдрийн мэнд хүргэсэн байна. Баярын мэнд хүргэе. Баярлалаа. За, тэгээд бидний бичлэгийг үзэж байгаа хүмүүс тэр дундаа миний эгчийн аавыг бас их дурсах болов гэж бодож байна. Тэгээд сайн сайхан явхад эцгийн алдар нэр өмнө нь заавал дурдагддаг. Хамизын алтан гүл хэмээх сайхан хошуу ч бүсгүйгээр тэнгэрт байгаа аав нь бахархаж байгаа. Тэгээд бас тээж төрүүлсэн ээжийн танаар бас их бахархдгийг дамжуулсан. Одоо хамгийн дотны хүмүүс нь бичлэг үзээд сууж байгаа. Манай бэлгэний эзэдэд сэтгэлээсээ хуваалцаач. За, баярлалаа. Тэгээ ингээд тулгамдаад бүр яг гэр бүлээс маань ирж байгаа гэдгээс бүр яагаад ч юм нэг төрөөд байсан. Тэгээ өнөөдөр ингээд гэнэт ингээд баахан мэндчилгээтэй ийм гоё үгсээр урам аваад тэтгэгдээд өөрийн эрхгүй бүр ингээд уйлчлаа. Тэгээ ээждээ, хоёр ахдаа, эгчдээ, бэр эгч, хүргэн ах бүгдэнд нь хайртай шүү. Намайгаа ингээд өдий зэрэгтэй ингээд эрхлүүлээд миний намайг болохоор миний дүү л чи ёстой чадна, чи мундаг шүү гээл тэгээ та хэдийнхээ бас итгэлийг алдахгүй гээд өнөөдөр хүртэл ингээд зүтгэж явна. Маш их баярлалаа. Үнэхээр их хайртай шүү. За. За, баярлалаа. Тэгээд эрийн түшиг, гэрийн чимэг, төрийн тулгуур, төрлийн язгуур болсон эрхэмсэг бүсгүй таны энэ албанд амжилтыг хүсье. Өрөх айлт над жаргал хүсье. Сайхан баярлалаа. Баярлалаа.